Эвелин нууцаар нөхрөөсөө мөнгө хулгайлж энэ тухайд Стивен гадарлах болсон. Мөн хурмын бөгжөө ламбаарцсан байсныг нь олж мэдсэн. Ингиж мөнгөө цуглуулад шин дурлалт залуудаа мотоцикл авч өгсөн байна. Маргаанаас болж Стивен ч мөн гэртээ хайрлгүй гадуур зугаацдаг болсон. Хоёр талд ингэж асуудалтай явсан ч Стивен харилцаагаа аварч үлдэх бодолтой хിവэрэ байсан. Сайн байцгаана уу? Сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Урд нь олон зүйл ярилгүй шууд хэрэглүүгээ орцгоё. Уг хэргийн хоёр гол хүний нэг нь Стивен 1970 оны 3 сарын 27-нд Английн Ноттингем хотод төрж өссөн. Хөгжилтэй, тусархаг, соёлтой, нүдэнд дулаахан залуу. Хоёр охин дүүтэйгээ ээж аавтайгаа амьдардаг. IT-ийн чиглэлээр сурч мэрэгчлэрээ тэндээ ажилладаг байсан. Харин нөгөөх нь Эвелин хэмээх Филиппин гаралтай бүсгүй. Дарам Самар гэх жижигхэн аралд төрж өсөөд тэндээ маш тарчиг ядуу амьдарч байсан. Арал нь ундгүй, тоггүй, ариун цэврийн байгууламжгүй, тэр арал руу зөвхөн заваар очдог, хүн цөөтэй тарчиг газар байсан байгаа. Эвелин багтаа өвчтөе аавыгаа асарч туслан сайхан ааштай зөв сэтгэлтэй охин болж өссөн. Сургуульд сурч байгаагүй, бичиг өсөхгүй, гэртээ шүдэн хийж зараад багахан мөнгө олдог байсан. Тэрээр багаасаа л хот руу явж бааранд ажиллаад тэндээ Европ хүнтэй танилцаж суугаад Европ явна гэж ярьдаг байсан байгаа. Стивен 21 настай байхад нь ажиллаж байсан компани нь гадаадад ажиллах санал тавьдаг. Хэрвээ Хонконгод очиж ажиллавал одоогийн цалинг нь 3 нугалж өгөх санал тавьсан. Энэ санал нь түүнд маш сонирхолтой санагдаж шууд хүлээж авдаг. Тэр компанид мундаг ажилтнаа байсан тул түүнд энэ санал ирж ээж аав нь түүнийг ухаантай тул өөрийнхөө амьдралыг өлхөн аваад явах чадвартай гэж үзсэн. Тэрээр Хонконгод ажиллаж эхэлснээсээ хойш өөрийн нэг хоббигоо дагаж Хонконгоос 2 цаг нисээд хүрдэг Филиппиний Angeles City рүү нислэгийн сургалтанд сууж эхэлсэн. Мөн тэнд олон экспертүүд очиж аялж амрангаа парти хийдэг байсан. Өөрөөр хэлбэл охтуудтай зугаацдаг. Тэнд байх Аз охтын хувьд Стивен Европоос ирсэн шаргал үстэй, өндөр, царайлаг, маш хөгжилтэй бүгдийг нь инээлэгдэг байсан учраас бүгд л түүнд дуртай байдаг байсан. 13 настай байхдаа Эвелин гэрээ орхиж ажил хийхээр шинэ боломж хаан хитрхи ядуу амьдралаасаа салахын тулд ээжигээ зүрэн бэж Angeles City рүү зав болон автобусаар 2 хоногийн турш явсаар очсон байдаг. Тэр үед Эвелинтэй ижил насны жоохон охтууд маш их байсан. Энэ хот нь Филиппинд секс хот гэдгээр алдартай байсан бөгөөд бусад жижиг тосгоны охид энд ирж мөнгө цуглуулан ар гэрлүүгээ явуулдаг байсан байна. Орой бааранд 1 паундаар бүжиглэх эсвэл 5 паундаар үйлчлүүлэгчтэй харилцаанд орох гэсэн ажлууд байдаг байсан. Онгон огт нь арай илүү үнэтэй тооцогдож Cherry Girls гэсэн нэрчилтэй байсан. Энд ажиллаж байгаа ихэнх охтын гол хүсэл нь баян Европ нөхөртэй болох. Энэ бодлооч Эвелин биелүүлж Стивнийг өөртөө дурлуулах аз тохиосон байгаа. Стивен түүнд анхны харцаар дурлсан бөгөөд баарны эзэнд 500 паунд өгөөд Эвелинийг ахиж юм газар ирэхээргүй авч явсан байгаа. Гэрийнхэндээ ч үүнийгээ хэлж залуухан баян Европ иртээ сууснаа хэлдэг. Үүнийг сонссон Стивний аав ээж харин сайхнаар хүлээж аваагүй. Тэр зүгээр л нэг баарны охинд дурлаад суух гэж байгаад ямар эцэг ерөн дуртай байх вүлээ. Ээж аав нь хүү дээрээ Хонконгод уулзах тэр үедээ Эвелинтэй танилцаж Стивен тухайн үедээ 27 настай, Эвелин харин өөрөөс нь 10 насаар дүү 17 настай байсан. Тухайн үед яагаад Эвелинийг сонгосныг ээж нь үнэхээр гайхажсэн. Ингээд удалгүй хурмаа хийхээр болж урд нь хизээч өмсч үзээгүй үнэтэй хослол Эвелинд өмсүүлэн ёслол үлдсэн байдаг. Аль аль нь маш их аз жаргалтай байсан бөгөөд Стивен эхнэрээ маш их эрхлүүлэн аялж, зугаалж, бүхнээ зориулан маш ээлдэг найрсаг ханддаг байсан. Ээж нь Эвелинд дургүй байсан ч тэр бүхний эсрэг зогсож амьдралаа бүгдийг нь эхнэртэй зориулдаг байсан байна. Тэд удалгүй Джессика гэх охинтой болж 2 жилийн дараа харин Жошуа хэмээх хүнд мэндэлсэн. Гэр бүл дөрүүлээ бол Хонконгоос Angeles City рүү нүүж тэндээ баячуудын хороололд хаус түрээслэн амьдрах болсон.
Стивен жилдээ 60,000 паундын цалинтай ажилладаг байсан. Түүнээсээ сар бүр Эвелинд 1,000 паунд хэрэглээндээ зарцуулаарай гэж өгдөг байсан. Эвелиний зан төрөх цаг хугацаа өнгөрөх тусам улам хэцүү болж түүнд юу ч таалагдахгүй их зантай болон хувирсан. Хүүхдээж сайн хартгүй, гэр орнооч цэвэрлдэггүй, орондоо л өдөржин хэвтэж байдаг болсон байгаа. За ийм байдалтай болсон ч Стивен түүнийг өмөрч тэр бол миний гүнж гэж ээжтэй ярьсан байдаг. Эвелин баян хүнтэй сууж мөнгнөөс өөр юм ярихаа болж хамаатан саднаад орд үзсэн айрсан нь нэлээд хуурч эхэлсэн. Стивен харин жижиг арал дээр байгаа аав ээжт нь тусалж их хэмжээний мөнгө явуулан загсны зайв, тоосгон байшин барих хангалттай хэмжээний мөнгө явуулж гэрт нь хэрэгтэй байгаа бусад бүхий л зүйлийг нь авч дутууг нь нөхсөр байсан байгаа. За ингээх тусам эхнэр нь улам л шунсаар нэгсээр байх болсон. Тэд үе Эвелиний ээж аав хоёр дээр ирж 7 эсвэл 14 хоног амардаг байсан. Харин Стивний аав ээж дээр жилд нэг удаа зочилж амарч очдог байсан. Зочилж очсон байх үед ээж нь нэг зүйл анзаарсан байсан бөгөөд Эвелин цаг үргэлж уцтайгаа зуралтан хин нэгэнтэй утсаар байнга ярих, мессеж бичилж байсан байгаа. Тэр өөр хүнтэй харилцаатай болсон байсан. Энэ тухайн Стивен асуухад өөдөөс нь ууралж тэр хоёр байнга хэрэлддэг болсон. Эвелин юу ч хийхгүй гэртээ хэвтэж хүүхдүүдээж сайн хардаггүй тул өөрийн төрсөн дүү Жинаг дуудан хүүхдээ харуулахар болдог. Ингээд гэрт нь өдөржин хамт байдаг тул Эвелин Жинад өөр хүнд хайртай болсноо хэлсэн. Стивентэй байнга хэрэлдэж хоорондоо таарч тохирохоо болсон талаараа ч хэлдэг. Түүний хайртай болсон залуу нь Филиппин гаралтай security компанид хамгаалагч хийдэг жилийн 1,000 паундын цалинтай тийм хүн байсан байна. Эвелин нууцаар нөхрөөсөө мөнгө хулгайлж энэ тухайд Стивен гадарлах болсон. Мөн хормын бөгжөөл амбаарцсан байсныг нь олж мэддэг. Ингэж мөнгө цуглуулад шин дурлалт залуудаа мотоцикл авч өгсөн байна. Маргаан нас болж Стивен ч мөн гэртээ харилгүй гадуур зугаацдаг болсон. Хоёр талд ингэж асуудалтай явсан ч Стивен харилцаагаа аварч үлдэх бодолтой хിവэрэ байлаа. Стивен эхнэрээ сүүлд гэрээс алга болсон мөнгөө буцааж авчрах эсвэл өөрөө ажил хийх бүр болохгүй бол коллежид сурахыг санал болгодог. Тэгсэн ч өөртөө хүрээгүй. Тиймээс сүүлдээ аргаа барж салах тухай бодон түүнд сар бүр өгдөг байсан 1,000 паунда зогсоогоод ингэснээр Эвелин ар гэрлөөгөө явуулах ч мөнгөгүй үлдсэн. Энэ явдлаа Стивен найз нөхөдөө хэлэхэд тэд Стивенийг болгоомжтой байхыг зөвлөсөн. Учир нь Филиппин ядуу улсаас гадна тийм ч сейф газараас бишээсэн. Мөнгөний төлөө юу ч хийж чадах хүмүүс учраас болгоомж илүүдэхгүй гэж сануулдаг байсан. Гэр бүлийн уур амьсгал маш тогтворгүй болж салах дээрээ тулсан байх үед тэд хүүхдүүдээ аван гэр бүлийн аялал хийж Стивний ээж аавч гэсэн ирээд хамт явцгаасан. Аялал дуусах үед Эвелиний ээж аавд нь маш эвгүй сэтгэл үлдээж түүний хувьд хамгийн сүүлийн удаа уулзалж байгааг сануулах мэт сонирн байдалтай салцгаасан байдаг. Тэр нөхрөө алах бодолтой байсныг ээж аав нь харин даанч мэдээгүй. 2002 оны 7 сарын 18-нд Стивний ээжид маш муу мэдээ дуулгаж түүний хүү өгснийг Майк хэмээх найз нь мэдэгддэг. Урд шөнө нь Майк Стивен хоёр тэдний тонхоор болж тэд өрөөрөөгөө орж унтдах гэж байхад нь үл таних 3 залуу зэвсэгтэй орж ирээд Майкийн толгоор буу толгон энэ мөн үү гэж нэгнээсээ асуухад биш гэж нөгөөх нь толгой дохиод нөгөө өрөөнд унтах гэжсэн Стивен рүү очиж буудаж эхэлсэн байгаа шууд. Стивен орилох чимээ сонсогдож 3-4 удаа буудаж түүнийг амь насыг нь хороосон. Майк шоконд орж алуурчид явсны дараа доош бууж түүний байсан өрөөнд ороход Стивен орон дээр маш их цуснд хутгалдаад хэвтчихсэн. Пульсийг нь шалгаж үзэхэд аль хэдийн цохилгоо болсон байсан. Гүйж гараад хөршүүдтэй хэлж цагдаа дуутахыг хүссэн. Майк энийг Эвелин хийсэн гэдгийг шууд л мэдсэн. Харин тухайн үед батлах нотлох зүйл огт байгаагүй. Стивний аав ээж ч Майк ч үнийг Эвелин хийснийг шууд гадарлаж байсан байгаа. Гэмт хэрэг болсон гэх мэдээллийг мэдсэн даруйда ээж нь эхний онгоцоор Филиппинд ирж оршуулах ёслолж тэнд болохоор болсон. Энэ үеэр ээж нь Эвелинийг сонирн байдалтай байгааг ажигласаар байсан. Гуниглахгүй, үг дуугүй, ямар ч үйлдэл гаргахгүй, сэтгэл хөдлөл үзүүлэхгүй байсаар байсан.
Уг нь хоёр хүүхдийнх нь эцэг нас барсан байхад гуниглахаар сэтгэлээр унаад бөөн юм болмоор юм. Тэгсэн ч Эвелинд бүр таг байсан. Харин тэр оршуулгын үеэр ээжээс нь Майкийн тухай асуусаар байсан. Учир нь хэрэг гарах үед Майк тэнд байж алуурчдын царайг харсан учраас тэрнээс санаа зовоод асууж байгааг ээж нь ч гэсэн мэдчихсэн. Цагдаа нарын ажил нэлээд удаашралтай мөрдөн байцаах явцад Стивений ажлын газрын хэн нэгэн санаатаагаар алсан байх магадaltaй гэж үзээд ажлын газраас нь мөрдлөгөө эхлүүлсэн. Учир нь Майкийн байрладаг байр тэдний ажлын газраас нэлээд ойр байдаг. Хамт ажиллагчдаас нь мэдүүлэг авахад Стивен маш найрсаг, сайхан харилцаатай, ажилдаа ч сайн, Стивенийг алах нь байтугай түүний талаар муу зүйл бодох хүнч бараг байгаагүйг нь олж мэдсэн. Ингээд Филиппиний цагдаагийн газар хэрэг мөрдлөгийн явц удаан мөрдлөг муу байсан тул Стивений ээж өөрөө уг хэргийг илрүүлтэл англи руу буцалгүй үннийг олохоор хувийн мөрдөгч хөлсөлж мөрдөж эхэлдэг. Түүний мөрдөгч 24 цагийн хугацаагаар Эвелинийг нууцаар тагнаж эхэлсэн. Энэ үеэр хоёр хүн тэдний гэрээр эргэлдэж орж гарахыг нь мэдсэн бөгөөд нэг нь түүний дурлалт залуу, шин найз залуу болохыг нь олж мэдсэн. Нөгөөх нь мөн хамт ажилдаг хамгаалагч хийдэг залуу. Энэ хоёр хүнийг Стивений ээж цагдаагийн газар шалгуулахыг хүсч хүсэл тавьж харин Майк с жигтнийг нь харж байсан эсхийг тодруулах хэрэгтэй болсон. Мэдүүлгийн үеэр Майк тэднийг нэг хараад л шууд таньсан. Ингээд тэд мөрдлөгийн үеэр шууд баривчлагдсан. Хэрэг нэгэнд нэг тийш болж ээж нь англи руу буцах болсон ч нэг л зүйл сэтгэлийг нь эмзэглүүлж исэн байгаа. Тэр бол Стивений хоёр хүүхэд. Ээж нь хоёр ачаа англи руу авч явах хүсэлтэй байсан. Ядуу тарчиг амьдрал тэдний ирээдүй бүрхэг байсан нь мэдээж. Хүүгээ алдаад сэтгэлээр унсан ч ээж нь хүүхдүүдийг нь эрүүл саруул өсгөж сайхан ирээдүйтэй байлгах өөрөгтэй үлдсэн мэт өөрт нь санагдсан байгаа. Эвелиний гарт хүүхдүүд хизээч амар амгалан байж чадахгүй гэдгийг ч тэр мэдчихсэн. Ингээд хүүхдүүдийг авч явах хүсэлтэй байсан тул бичиг баримтыг нь бүрдүүлж хүсэлт гаргасан ч зөвхөн ач охиноо авч явахаар болж Жошуаг авч явах тохироо нь арай бүрдээгүй. Жошуа Эвелиний ээж аав дээр нь үлдэхээр болсон. Гэсэн ч Жошуаг мөн өөр дээрээ авах тал дээр ээж нь хөөцөлцөөр байсан. Эвелиний аав ээж ч Жошуаг өөрсөд дээр нь байвал боловсралгүй ирээдүй угтаж байгааг мэдчихсэн. Тэдэнд түүнийг сургуульд сургагч мөнгө байгаагүй тул ирээдүйг нь бодоод хүүг англи руу явуулах тал дээр тусалж эхэлсэн. Ингээд удаан хөөцөлдсөний эцэст хүүгийн бичиг баримт бүрдэж тэрээр Жошуаг Англид онгоцны буудал дээр тосч авсан. Тосч аваад Жошуаг тэрвэрх үед хүү Стивенийг тэрвэрч авч байгаа юм шиг мэдрэмж төрсөн гэдгээ хожим ээж нь дурсдаг. Одоо хоёр хүүхэд Англид эмээ өвөө хоёр дээрээ өсч тоннож байгаа. ертөнцийн нөгөө талд байгаа ч гэсэн Стивений ээж хүүгийнх нь үхлийн жинхэнэ эзэн Эвелин гэдэгт эргэлзэхгүй байсан. Тэрээр хэрэг гарснаас хойш 2 жилийн турш мөнгө төлж нотлох баримт цуглуулан эцэг хүртэл тэмцдэг. Цагдаа нарын машины бензиний мөнгийг нь хүртэл гаргаж мэдээлэл цуглуулахаар явуулдаг байсан байгаа. Гэрч бүрээс яриа авч бүрэн нотлох хэмжээний мэдээлэлтэй ч болж чаддаг. Тэр зөвхөн шудраг зүйлийг л хүсэж байсан. Уг хэргийг илрүүлтэл ээж нь нийт 55 мянган паунд зарцуулсан байсан. Тэр Эвелинд маш их уурлаж гомдож байсан бөгөөд түүнийг өөрөөс нь хүүгэн салгасан хүйтэн цуст араатан эмэгтэй мөнгөний төлөө хүүг нь алсантай эвлэрч юрсэж чадахгүй байсан. Хачирхалтай нь түүний ээжид хамгийн их мэдээлэл нотлох баримт гаргаж ирсэн хүмүүс бол Эвелиний гэр бүлийнхэн болон хамаатан саднууд нь. Санаж байгаа бол Эвелиний хоёр хүүхдэд найны хийж байсан түүний дүү Жина гэх эмэгтэй хэргийн талаарх хамгийн ноцтой мэдээллүүдийг задлж хэлж өгсөн байсан. Түүний нөхөр Робин алга болсон үед байсан 3 хүний нэг нь болж таардаг. Аллахын дараа маш с ิจ гтэй байхыг нь анзаарч эхнэр нь түүнийг ятгахсаар энэ бүгд илэрч ам нээж эхэлсэн. Тэр өдөр 11 цаг болж исэн. Эвелин түүнийг аллахыг 2 хүнтэй хамт яв гэж хэлсэн. Гэхдээ тэр хаашаа явж байгаагаа эхлээд мдээгүй. Хотын төв рүү явж Майк Стивен хоёрын байгаа байр руу очиж үйл явдал хэрхэн өрнөж, хэн юу ярьсан, хэн Стивнийг буудсан талаар бүх зүйлийг нь ярьж эхэлсэн. Ингээд Стивнийг буудсан залуу Эвелиний шинэ найз залуу болохыг нь ч хэлсэн.
Эвелин нөхрөө саятан гэж яриад хэрвээ түүнийг алчхвал бүх хөрөнгийг нь би өөрийн нэр дээрээ авч чадна гэж хэлсэн байгаа. Хүн амны хэрэг хийсэн хоёр хүн насаараа шоронд суух ял авч Робин харин аллахын үнэн мөнийг илрүүлэхэд гэрч болж мэдээлэл өгсөн тул суллагдсан байдаг. 2004 оны 2 сард Эвелин аллахыг зохион байгуулсан нь нотлогдож баривчлагдсан. Аллахыг үйлдээгүй ч гэсэн аллахын гэмт хэрэг үйлдэх хөшүүрэг болсон гэж үзээд шүүх яллагдагчаар дуудсан байна. Шүүгч түүнээс аллахыг төлөвлөсөн эсхийг асуухад тэрээр байнга эсэргүүцсээр байсан. Тэр үед Эвелин юу ч мэдээгүй гэртээ унтаж байсан гэж ярьдагч түүний хөрш өөрөөр гэртээ орохыг нь харсан гэж мэдүүлэг өгсөн. Тэгэхээр аллах үйлдэхэд Эвелин ч тэднэртэй хамт машинд нь явж байсан нь нотлогддог. Шүүх хуралд нийт 14 хүн гэрчээр оролцсон бөгөөд хинч Эвелиний талаар эерэг мэдээлэл өгөөгүй, мөн өмөөрөөгүй. Гэр бүл нь ч түүний эсрэг мэдүүлэг өгчээсэн. 6-7 хоногийн дараа шүүх шийдвэрээ гаргаж түүнийг аллахад гар бие оролцоогүй ч нөхрөө санаатаагаар төлөвлөж хүнээр алуулсан гэж үзэн 40 жилийн ял давж заалдах эрхгүйгээр оноосон. Бараг насаар нь хорих ялтай ялгаагүй хэмжээ оноосон. Эндээс харахад бусад улсын хуулиас Филиппиний хууль илүү чанга байдаг гэдгийг нь харж болно. Ингээд 2 жил хагасын дараа бүх хэргийн үнэн мөн нотлогдож Эвелинийг шүүх хурлын үеэр Стивений аав ээж Филиппинд ч ирсэн байсан. Нэг ёсондоо Эвелинтэй салах ёс гүйцэтгэхээр ирсэн байсан. Тэд шүүх хурлын танхимд Эвелин ялаа сонсох үед хамт байсан. Эвелин шүүгч ялын тогтоолыг нь уншиж байхад тэр ямар ч сэтгэл хөдлөлгүй байснаа гавлуулж эхэлмэгцээ уйлж ойрлон эмоц гаргаж эхэлсэн. Ингээд Эвелинийг шоронд ачуулахаас өмнө бичлэн уулзаж тэдний хоёр хүүхэд Англид эрүүл саруул аз жаргалтай өсөн тойрнож байгааг хэлдэг, мөн тэдэнд санаа зовох хэрэггүй гэснийг мөн ээж нь хэлдэг. Тэр ээжтэй нь ярилцаж байхдаа бүх зүйлийг хийгээгүй хэмээн эсэргүүцсээр л байсан. Ээж нь түүнийг уучлснаа хэлдэгч энэ бүхнийг хүүгийнхаа төлөө мөн хоёр ачийнхаа төлөө хийж байгаагаа хэлдэг. Гисэн ч Эвелин эцэг эхт нь баяртай ч гэж хэлэхгүй, бусад асуултанд нь ч хариулахгүй, уучлалч гуйхгүй, эсвэл гөлрөөд, эсвэл уйлаа сонь ааш авар гаргаж исэн. Ингээд ээж нь нутаг буцахын өмнө түүнд нэг захиа үлдээдэг. За түүнийг нь би та бүхэнд орчуулад хэлээд өгье. Dear Evelyn, чи өөрийн нөхөр Стивнийг найз залуу Арнольдтайгаа нийлж хөнөөсөн. Чамайг гин буруугүй гэдгийг хинч надад яриад итгүүлж чадахгүй. Би одоо Филиппинийг орхиж байна. Харин чи өөрийн 40 жилийн амьдралаа өргөн шоронд өнгөрөх боллоо. Чамд бүх зүйл байсан. Гэтэл чи өөрөө энэ бүхнийг сөөрүүлж, залуу насаа шоронд өнгөрүүлж гарч ирсэн хойноо хөгшөрсөн байх нь. Чи бол амьдралаа өөрийн гараар сөөрүүлсэн чөтгөр шиг муу эмэгтэй. Чи миний хүүг надаас авсан. Харин одоо хоёр хүүхэд чинь миний гарт байна. Хизээ нэг өдөр хүүхдүүд яагаад ээж бидний аавыг алсан юм бэ гэж асуухад би аль болох чиний тухай ярихгүй байж чамайг бодлогүй тэдэнтэй хорон бүрийг аз жаргалтай байхыг хичээх болно. Би чамайг хизээч уучлахгүй, мөн ахиж хизээч чамайг харахгүй. Чи миний хувьд бэр охин маань байхаа хэдийнэ болсон. Маргарет гэж бичсэн байсан. За ийм нэг харамсалтай хэрэг болсон байна. За энэ хэргийн гол зүйл нь мөнгнөөс болоогүй юм шиг санагдсан. Гол зүйл нь бол боловсралгүй байх зүйлээс шалтгаалсан болов гэж утсан. Баг байхын бичиг хүсэггүй эмэгтэй байсан ч гэсэн амьдралаа жоохон ч гэсэн хичээгээд сургуульд сураад амьдралаа бүрэн бүтэн авч үлдэж хүүхдүүдэд одоо ээж автайгаа хамт өсөх боломж нь бүрэн байсан. Мөнгө боловсрал хоёрыг эсрэг байр сууриас авч үзээд мөнгөний төлөө биш юм ахэд одоо сурахын төлөө шунсан бол сайхан амьдрал үргэлжлүүлж болохоор байсан байна. Ядуу гаралтай ч гэсэн бас жоохон тийм тэнэг сэтгэлгээтэй тийм хүүхэн байсан юм болов гэж бодогдлоо. Аз болоход Стивний ээж хоёр хүүхдийг өөр дөрөө авч сайхан ирээдүг нь бүтээхээр болсон байгаа. Хүүгийнхаа төлөө эцсээ хүртэл тэмцэж хорвоод үлдэх хоёр хүүхдийг нь сайхан амьдруулахаа амласан байсан нь сэтгэлд одоо маш их эерэг туслаа. За ингээд өнөөдрийн гэмт хэргийн яг гол сурах англи үг маань болохоор gold digger гэдэг үг байгаа. За энэ маань болохоор махчилж орчуулах юм бол алт ухах гэсэн үг. За ямар хүмүүсийг зарим хүмүүсийг gold digger гэж нэрлэдэг вэ гэхлээр баян үнэтэй суух,
одоо баян хүнийг дээдсэн хүнтэйгээ үерхэх ч юм уу суух явдлыг бол gold digger гэж нэрлэдэг. За ингээд цаг заваа зарцуулаад бэлтгэсэн мэдээллийг мань сонссон бүх хүмүүстээ баярлалаа.